Сайн байцгаана уу? Та нар нинжин гэгээн дууны гитарын хичээлийг үзүүлье. За, энэ дуунд 6 аккорд ашиглаж байгаа. Үндсэндээ 4 аккорд, дахилт хэсэгт нэмэлтээр 2 аккорд ашиглаж байгаа. За, эхнийх нь ля минорын септ, фа мажорын септ, ре минорын септ, тэгээд ми минорын септ. Ингэж биш, энд чихэвч уруу нэмэлтээр тавьж барьдаг энэ аккордыг нь ашиглана. За, тэгээд соль мажор. За, энэ хоёр хуруу доошлоод до эд 9 гэдэг аккорд. Сүүлийн хоёр аккордыг дахилтан дээр ашиглана. За, хамгийн эхэнд үндсэн таталт маань P I M A буюу энэ дөрвөн хуруугаар утсаа зэрэг татна. За, ля минорын септ дээр 5 3 2 1 гэсэн дөрвөн утсыг хамт татж байгаа. Тэгээд I M буюу 3 2 дугаар утас дахиад энэ дөрвөө хамт. Тоонд үзүүлэх юм бол 1 И 2 И 3 И 4 И. За, энэ таталтыг хийж явна. Фа мажорын септ дээр дөрөвдүгээр утаснаас эхлээд татна. Өөрөөр хэлбэл 4 3 2 1 гэсэн дөрвөн утсыг хамт татлаа. 3 дугаар утас, 2 дугаар утас буцаагаад хамт татна. 1 И 2 И 3 И 4 И. За, ре минорын септ дээр мөн адилхан дөрөвдүгээр утаснаас 1 И 2 И 3 И 4 И. За, ми минорын септ дээр болохоор 6 4 3 2 дугаар утсыг хамт татаад тэгээд 4 3 буцаагаад хамт ингэж татаж болно. За, эсвэл мөн ялгаагүй 6 дугаар утсаа 1 2 3 дугаар утастай хамт ингэж татсан ч болно гэсэн үг. Ерөнхийдөө дөрвөн утас хамт татлаа, голын хоёр утсыг татлаа, дахиад дөрвөн утсаа хамт татна. Энэ зарчмаараа л яваад байна гэсэн үг. За, тэгээ нэг аккорд дээр энийг нэг удаа хийнэ. 1 2 И 3 И 4 И 1 2 И 3 И 4 И 1 И 2 И 3 И 4 И 1 И 2 И 3 И 4 И. За, ингээл тойроо яваад байна гэсэн үг. За, дөрөвдүгээр мөрийнх дээр болохоор 1 2 гэдгээ хийгээд ми минорын септ дээр мөн адил 1 2 И гэдгээ хийгээд тэгэл ля минорын септ дээр бүтэн. За, эхнээс нь дуулаад үзье. 60 гэдэг үгээ хэлээд гах гэдэг дээрээс таталт маань эхэлнэ шүү. За. Жаргах жаргал нарны доор жаахан чи харуулдаа юу хаалганы цаана хааны сүүрэг гуйларч хамаагүй би чамгүй гэрмээр Тэнгэрийн хаяар тэмээ чин уртаар цовлоод Тэнгэрийн ганц улас шиг энд чамайг би санан хүлээсээр. За, одоо ингээд дахилт руу орж байгаа. Энэ дээр саяныхаа таталтан дээр дөрөв и дээр нь дахиад хоёр таталт нэмээд өгчихнө. Өөрөөр хэлбэл фа мажорын септээс үргэлжилж байгаа тий. За, энэ дээр 1 и 2 и 3 и 4 и гээд өмнө нь бол хаяж байсан бол одоо 4 и дээр нь дахиад 3 дугаар утас, 2 дугаар утас татдгийгаа дахиад хийгээд өгчихнө гэсэн үг. Өөрөөр хэлбэл 1 и 2 и 3 и 4 и ингэж татна гэсэн үг. Тэгэхээр 1 и 2 и 3 и 4 и 1. дээр болохоор нөгөө ре минорын септ, соль мажор хоёр дээр таталтаа хуваана. Гэхдээ хуваахгүйгээр 1 И 2 И гэдгээ хийчээд дахиад дараагийнхаа соль мажор дээр дахиад 1 И 2 И гэдгээ хийгээрэй. Тэгээд до э диез дээрээ 1 И 2 И 3 И 4 И 1 И 2 И 3 И 4 И 1 И 2 И 3 И 4 И тэгээд ля минорын септээр дуусч байна. 1 И 2 И 3 И 4 И. За, өгөлдөг хэсэг орж ирэхэд энийг холбохын тулд ля минорынхоо септ дээр хоёрдугаар утсаа татахдаа хуруугаа аваад тэгээд хуруугаа тавиад ингэж байгаад орчвол бас илүү гоё сонсогдоно шүү. За, дахилт хэсгээсээ яваад үзье. За, одоо эндээс эхлээд таталт дуулалт хоёрыг зэрэгцүүлэхэд жоохон хэцүү учраас таталтаа арай хялбарчлаад P I A P I A гэж явна. Гэхдээ хэмжээ нь болохоор 1 E 2 E 3 E 4 E. Ингээд хэмжээг нь тэгшилж чинь гэсэн үг. Тэгэх юм бол үгэлэхэд арай илүү амар болно. За, өмнөх мөрийнх нь фа мажорын септээс эхлээ явчихъя. Зөвхөн олбол чи намайг үлдээ. Зөвхөн гэж бодвол чи намайг хүлээ. Аргагүй амаргийн хайр сэтгэлийг аймаг сумаар дийлэхгүй гэдэг шүлэг би чамайг үлдээгээч гэж залбиран шүтлэггүй тийм ээ шүтлэггүй ч. Одоо намайг энд ганц тайвшруулах зүйл бол чиний сүүлийн хайр хүсэл, чиний тэргээр байх хүсэл, чиний лэг байр хүсэл, тайлбжсэн сонин биш би чиний лажуул байх хүсэл. Би хүсээгүй чамайг энд хичнээн их уйлуулж хэтэрхий азтай байв ингэж их хайрлуулж өөрийгөө татаж байна одоо би аль болох чамаас. За, одоо ингээд хуурын утас гэдэг рүү орж ирэхээр таталтаа жоохон хүчтэй болгохын тулд дөрвөн утас хамт татаж байгаа шүү дээ, тий. Энийгээ 1 И 2 И 3 И 4 И 1 И 4 гэсэн тоонууд дээр 3 удаа татах нь. 1 И 2 И 3 И 4 И 1 И 2 И 3 И 4 И ингэж татаж явна гэсэн үг. Хуурын утас уйлахад өвдөж, хорын хоолой зэнгэр цөвдөж, төөрийн мал мэт тасарч үлдэхэд нуурын хөвөө цэлгэж хайдаа дараа дүрлэл хамтаа байцгаая гэхэд ганц гэвч сүүлийн удаа. За, одоо ингээд дээшээ ороход дахилтын хэсэг рүүгээ орчихно гэсэн. Фа мажорынхоо септээс эхэлнэ. Энэ дээр болохоор бидний байнга ашигладаг 4-4 гоё цохилтоо хийчихвэл зүгээр 1 2 И И 3 И 4 И. Энэ цохилт доошоо доошоо дээшээ дээшээ доошоо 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 дээшээ тэ 1 2 И И 3 И 4 И. За, энэ цохилтоо хийгээд явчихна нэг нэг удаа. Дараа төрөлтөл хамтаа байцгаая дахиад ганц гэвч сүүлийн удаа. За, ингээл ер нь дуусчих нь. Тэгээ та бүхэндээ амжилт хүсье. Ойлгохгүй зүйл байх юм бол сэтгэгдэл хэсэгт бичиж асуугаарай. Бас subscribe гэсэн товчон дээр дарж бидний ажлыг дэмжихээ мартваа. Баярлалаа. Баяртай. баярлалаа.